За guys, тэгээд өнөөдрийнхөө бичлэгээрээ болохоор мөнхийн дэн part 2 гарч ийн. Гэхдээ өөр тоглоом, Fortnite-аас өөр тоглоом. Мөнхийн дэ. Гэхдээ мөнхийн дэ. Энэ бол Stand Off, Roblox-ийн Stand Off 2 гэсэн нэртэй юм байлээ. Та нар Stand Off 2 гэд бичих юм бол нэг юм яг одоогийн Stand Off-ын зурагтай нэг тоглоом байгаа шүү заяа. Тэнгүү дарангууд яг ийм будаа цэнхэр цэнхэр ногоон гэсэн юм хоёр ингэж баг болоод тэгээд үзэлцдэг тийм гоё тоглоом байлээ. Тэгээ би түр амар гоё тоглож авсан. Маш гоё тоглоом. За, тэгвэр та нар үз, би энэ дотор бүр ингэж буужигнаад байж байгаа байхгүй. Би энэ дэр би ялж чадах болоо, хожигдож чадах болоо, хожигдох болоо, ялах болоо гэдэг нь би юм бол ялахыг л хүсэж байна. Тийм ээ, би ялахыг л хүсэж байна. Please, ялахыг хүсэж байна. Ялмаар байна, ялмаар байна. Би ялахыг л хүсэж байна. Яагаад заавал чи гэж надуй бол унгаар минь хүрдэмсий гэж. Тэгээд like болон subscribe үзэр гэж. Тэгээд 60 болсон байлээ. 60 subscribe, 62 subscribe хүрсэн байсан, маш баяртай байна. Тэгээд 70 болгоод би бүр амар гоё бичлэг хийн шүү заяа. Одоо би нэг 60-ын special видео гэд нэг бичлэг бодсон байгаа. Одоо яг нэг thumbnail-ийг хийгээд тэгээ YouTube дээр post чадсан заяа. Гэхдээ яг юу болгоод маргааш л оруулчих гэж бодож ин заяа. Тийм, маргааш оруулчих гэж бодож байна. Тэгээд маргаашийн нэг өдөр мөдөр оруулах юм болов уу? Эсвэл ядаж л маргааш оруулсан заяо. Guys, тэгээд бид ёо, энэ бүр бүдүүн гэцээ татаж авахгүй юм уу? Бүдүүнүүдтэй ч манай бол 22 12 ялж байна. Тэгээ бүдүүн хануудыг би бол бүдүүнүүдийг хануудыг бол би бол зодож нүдэж байна. Би бол маш их зоддог. Би бол маш их буудаж ялдаг эднэрийг. Тэр энэ 910 APR-ыг алсан. 910 APR амархан байлаа. Тийм. Энийг бод, энийг бод, энийг бод. Яа. Тэгээд манай нэг найз над руу join-д ороод ирлээ, guys. Тэгээд like өдөр. За guys. Гож шүү. Би ч мотор дээ. Guys, тэгээд like өдөр. Тэгээд би бол ингээд бүр энэ дотор түүвэсийн тэгээд сумаас нэгсэн. Гэтэ энэ шүршдэг буунаас нь илүү энэ гар буу нь илүү хүчтэй юм байл шүү дээ. Damage нь гэтэ 10 сумтай. Шүршдэг нь 30 сумтай. Маш өөр ялгаатай. Тийм болгоор би гар буугаар хэсэг буудсан. Тэгээд гэтэл би энэ шүршдэг буугаар бол зөндөө буудсан. Тэгээ энэ шүршдэг буугаар бол гар буунаас илүү их kill хийсэн юм болов гэж бодож байна. Тэгээд энэ дундаар гэхдээ бол амар гоё санагдаж байгаа зүйл нь бол энэ бууны сум нь. Гэтэ амар гоё үлгэрийн оронд ороод ирсэн юм шиг. 24 21 бараг хожигдлоо. Яхаа. Би бол чөтгөр санаа гаргаад энд манаа суучи. Манаа суудсан. Би бол манаа суучлаа. Энд манаа суучхад эдэнд яаж чадахгүй, за ингээд манай ингээ хөөхдөд залгаад байсан. Гэхдээ би юу ч тоогоогүй, шууд надад зөндөө залгаад байсан заяа. Тийм, би юу ч тоолгүй, зүгээр л та нарыг бодоод бичлэгээ хийсэн шүү заяа, guys. Тэгээд та нар бол, та нар байхгүй бол би 60-аас бүрч чадахгүй байсан шүү, guys. Тэгээд ийм гоё байна да нэрээ. Тэгэл нэг иймэрхүү байж байгаа. Иймэрхүү л байна да. Тэгээд ингээд stand up тоглож байгаа нь амар гойсон гээд дахиад залгаад байгаа байхгүй, амар хэцүүдэлтэй, ингээд хоёр хүн над руу амар их залгаад исэн. За, тэр байгаа би ингээд бас нохоо санаа гаргаад ингээд үүрэнд манаа суугаад бүр ингээд 3 4-ийг унгааж байгаа. Тэгээ гар буугаар гаргаж ирээ, бас зөндөг унгааж байгаа маа. Тэгээ бас дахиад л буудаж байгаа. Yes, тэгээд гоё байна. Маш амархан байлаа. Тэгээд би ингээд бас ингээд нохоо санаа гаргаал дахиад л ингээд ялаад байгаа байхгүй, буудаж буудаж. Тэгсэн чи тэр миний хажуулаар нүдэн дээр зөрөөд явсан, маш сонирхолтой. Би бас хажуулаар нь зөрчихсөн юм шиг. За, ингээд би үхэл дийдэг гэж байгаа байхгүй юу? Маш сонин. Тэгээд тэр 10 секунд л, guys, 9 8 7, тэгээд guys. Баяртай. Өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээ like болон sub дараад үзээрэй. Энэ бол чимэг мөнхийнтэй. Баа.